За, hi guys, одоо би бол гоё юм хийж байна. Ийшээ би талан дээр харж байгаа шүү. Тэр одоо энэ маскыг хэрэглэцгээе. Би нүүр арчлага одоо л part 1. Зураггүй юм биш дээ. Зурагтай байсан бол байхгүй. Чөө хүүхдийн маск. Уран байж болох. Үүнээс гадна олон улсын атомын энергийн нарийн хяналтын дотор Иран уран барижуулах ямар ч асуудалгүй гэдгийг хариулсан байна. За, тэгвэл Ираны талаар дэлхийн сайд Америкийн нэгдсэн улстай хийж байгаа хэлэлцээ яриаг гэсэн. Тухайлбал Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч J.D. Vance Америкийн нэгдсэн улс Ираны хоорондын хэлэлцээнд тогт эерэг өөрчлөлт гарсан гэдэг байр суурийг илэрхийлж байсан. За, гэтэл бол Ираны гадаад хэргийн сайдын өгсөн мэдээллээс харахад Иран улс өөрийн аюулгүй байдал тусгаарлагдамжаа хамгаалахын тулд Америкийн нэгдсэн улсын саналууд тавьсан. Гэвч эдгээр саналуудыг өөрийн Вашингтон одоо хүлээн зөвшөөрөөгүй гэдгийг дүнжсэн байна. За, бүс нутгийн хямралыг зогсоохын тулд Хормузын хоолойг нээх, за цаашлаад дайн мөргөл бүхий л фронтыг зогсоохоос гадна Ираны урамжуу үйл явдлыг Ираны хэлэлцээнд татан оролцуулах ёстой гэж хэлжээ. За, үүнээс гадна Америкийн нэгдсэн улс болон Израилийн хамтран хийсэн Ираны эсрэг одоо олон хоног мөргөлдсөн цэргийн үйл ажиллагаатай холбоотойгоор бид Вашингтоноос нөхөн төлбөр авахыг шаардаж байгаа. За, энэ мөнгөөр сэргээн босголтын ажлыг явуулах үүний тулд бол энэ нөхөн төлбөр явж байгаа боловч Америк үүнийг өгөхөөс бол татгалзлаа. За, уран барижуулалттай холбоотой асуудлаар Америкийн булан шаардсан нөхцөл байдал хэвээр байна. За, ийм ч учраас бид бол Хормузын хоолойг аюулгүй энэ хоолойгоор тээвэр худалдаа хийх байр суурь дээр байгаа. Гэвч Израиль болон Америкийн зүгээс тавьж байгаа саналаасаа үргэлж одоо буцдаг. За, тэдний тавьсан бодит байр суурь хэлэлцээ гэхээсээ илүүтэй бид тулан шаардсан байгаа нь асуудлыг мухардалд оруулах үндсэн.